30 жилийнхэн арга хэмжээнд манай хамт олон уулзаад энэ алтан босгото сайхан сургуультай хэлүүлээд оюуны хөрөнгө оруулалт хийе гэдэг санаачтай гаргахад нэгэн дугаар дэмжиж хүлээж авсан андуудаа би талархаж сууж байна. Оюуны хөрөнгө оруулалт гэдэг бол өртгөр үнэлхийн аргагүй томоохон үн цэнэ гэдэг. Ийм ч учраас энэгөө санаачлал маань цаашаа одоо өргөлжиж манай Нохны ангийн хөрөнгө сургууль Ариун гэрэл тарахтай Нохны ангийн боловсрол шинжилгээ маны газар дэмжин даваач боловсролын тэргүүний ажилтнууд ихэнх хүний үйл хэрэг цаашаа өргөлжиж Монгол хэл бичгийн мас сурлагын уралдааны зохион байгуулсан өнөөдөр Монголын хэл соёлын томоохон дархлаа болсон ажил болж байгаа гэдэг нь эндээс харагдчихна. Өнөөдөр Орхон аймагт Монгол хэл бичгийн олимпиадын дүн гарах хариуцлагатай ийм цаг хугацаа тулж ирсэн байна. Өнгөрсөн жил Монгол улс анх удаа дэлхийн боловсролын чанарын үнэлгээнд оролцож Монгол 15 настай хүүхэд өөрийнхөө их хэл хэр уншиж ойлгох чадвар нь хоцрогдлоо гэдэг одоо ийм дүн гарсан. Тийм учраас бид нэ Монгол одоо их хэл бичгийнхаа чадварыг бий дэвшлүүлэх зайлшгүй одоо чухал асуудал та бидний өмнө одоо тулгамдсан асуудал болж байна. Тэгээд энэ олимпиадад оролцсон энэ хүүхдүүд энэ олимпиадыг зохион байгуулахад оролцсон бага сургууль хүмүүжүүлэгч нар за энэ олимпиадыг бас ивент өтгөж оролцсон манай даваач багшийн хүү даваад орчтой одоо бас ажлын өндөр амжилт сайн сайхан бүхний хүсэн өрөөё. Тэгвэл мас олимпиадад амжилт гаргасан хүүхдүүдтэй талархал илэрхийлье. Та бүхэн багтаж байна. Тэг учраас та бүхэн бусдаасаа магадгүй нэг алхам урд алхаж чадсан ийм бас гайхалтай цаг үе байна гэж хэлхийг хүсэж байна. Тэгээд их орн, илхэн нутаг эцэг хайрлаж хүндлэн гэдэг бол хүний хамгийн хүмүүжил төлөвшл. Тэгээд даваач багшийнхаа гэр бүл хүүхдүүд та бүхэн багтаж байна. Та бүхэндээ маш их баярлалаа гэдэг Төвөө бүр ихлэ. Бүгд бүгд ийм сайхан баяр хийж байгаа даваад орчтой. Миний одоо үеэр ах байгаа. Ийм сайхан баяр хийсэн чин сэтгэлийн баяр хүргэе. 3 дугаар сургуулийнхаа эрдэмтэн мэрэгэн багш нар та нартаа ихлэ ийм сайхан өргөж яваад нь их хурлын гүшүүний хойд Энэ олон зохиолчийг төрүүлсэн Москва хотын Горкийн нэрлэгч зохиолын сургуулийн төгсөгчийн хувьд чин сэтгэлээсээ талархаж баяр хүргэе. 14,000 орчим хүүхдээс те энэ мас олимпиад авах гэдэг бол бас амаргүй даваа байсан байна. Тэгээд энд бас үнэхээр амжилттай орсон анги хамт олон тэдний дундаас 5-р сургуулийн хамт олон үндэсний сан сургууль, бэлэг төргөө сургууль гэдэг ингээд эхний байрыг эзэлсэн энэ олон сургуулийн одоо энэ мундаг сурагчдад бүгдээрээ багш нарт нь одоо сурагчдад нь маш өндөр сурлах хөдөлмөрийн өндөр амжилт хүсье. За би энэ ажлыг бол манай гэр бүлийн зохион байгуулалт хаан юм яах вэ гэхээр за энэ ийм итгэж авралаа. За энэ хүү ажлаа бол цаашдаас жид болгоо. Устрын хөдөлгөөний газартаа хамтран уламжлалт болгон явуулахар одоо усныгаа өнөөдөр энэ дебатын хаалтыг бас олон нийтэд зарлалаа. За өнөөдөр их хэлсээр багтсан бахархалт их сайхан баярын өдөр байна. Ингээд Ахмад Овш, Даваач багшихаа нэрэмжит Монгол хэл бичгийн мас олимпиадад сурагчдаа амжилттай бэлтгэж нэгдүгээр байр эзэлсэн. Монгол хэл бичгийн чанарыг сайжруулахад ихээхэн түлхэц өгсөн үр дүнтэй ийм сайхан ажил болж өнгөрсөн. За багш нарын өвчтөр, сурагчдын өвчтөр одоо нэлээд одоо ажил ихтэй ийм олимпиад болсон. Гэхдээ үр дүн бол маш сайхан байна. Тэгээд 6-р ангиас нэг хичээл заасан 12-р анги мас олимпиадад 3-р байр эзэлсэн амжилт гаргалаа. Бас багшийн хувьд бол маш их баяртай байна. Үндэсний хэмжээний даалгаврын боловсруулалтыг бас орон нутгаар шалгах зорилгоор боловсролын үнэлгээний төвөөс шалгалтын материалыг авсан байгаа. За энэ ач холбогдлын үе гэхээр манай Орхон аймгийн хүүхдүүд улсын хэмжээнд стандартын төвшин ямар төвшөнд байгаа вэ гэдгийг үнэлэх зорилготой байсан. Энэ одоо уралдааны маань
гол онцлог байлаа. Энэ эцсийн дүнгээр шалгараад 21 анги байрцлаа. Тэгэхээр 21 багшийн бэлтгэсэн 863 хүүхэд уралдаанд шалгараад мөнгөн шагналыг авлаа. За сургуулийн хэмжээнд ч гэсэн хэлний боловсролын бодлогыг хэрхэн барьж байгаа вэ гэдэг нь бас өнөөдөр энэ төвшөнд бас харагдлаа гэж бодож байна.